Сайн бацхан үзэгчдээ та бүхэн өглөөний мэндийг хүргэе. Таны мэдлэг нэг нэмлэг нэмэх нэг болыг хэлж байна. Өнөөдөр та бүхэндээ маш сонирхолтой сэдвээр за хүн бүхэн гэртэ байгаа материалаа ашиглаад за дэлгүүрлөө ороод авч болох материалаа ашиглаад хийж болох сонирхолтой сэдвийн талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр гар урлагийн багш Наран Туяа хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд цахаа амарсноо. Хүргээ сайн хамарлаа. Өзөгчтэй тэгэхээр бид хоёр өнөөдөр та бүхэндээ дэгээ зүний сүлжимлийн талаар та бүхэндээ маш сонирхолтой ярилцлага болгоо. За дэгээ зүний сүлжимлэр өн хэрхэн юм нэхэх талаар мэдээллүүдийг за мөн манай багш маань та бүхэндээ бас зааж өгөх байгаа шүү. Тэгэхээр та бүхэн нэмэх нэг болонтой хамтдаа байгаарай. Хамгийн эхлээд хоёулаа өзөгчтэй дэгээ зүний сүлжимл гэж яг юу хэлээд байна вэ? Дэгээ зүний сүлжимлийг хийхэд юу бидэнд хэрэгтэй болдог талаар яриага эхлэе. Аа за. Дэгээ зүний сүлжимл гэхээр яг онцлог нь зүүн дээр байгаа юм. Аа тэгээд утас нь аль яг хуу ноос утас, хөвөн даавуу утас одоо тий нийлэг бүтцэд утаснууд байж болохоор байна. Аа хамгийн гол онцлог нь зүүн дээр байгаа. Зүүн нь болохоор нэг юм одоо юм гонцгой утас зүү ахна тий. Тэгээд урталтай юм баг зэрэг дэгэтэй аим тэглүртэй. Аа нэхэх аргачлал нь бол ерөнхийдөө нэг дэгэнээс үүсэлтэйгэр аа хөшиг техникээр уцаа татахыг л хэлж байгаа. Аа тэгээд ерөнхийдөө хүмүүс ингэж одддаг л доо бүр ингэж хээний хувьд ингэж бүр тасралтгүй хязгааргүй тийм олон хээ үүсгэж болдог. А тэгэхээр их хүнд хэцүү юм биш үү гэж боддог юм шиг байна. А үндсэн ер нь бол нэг 5 техник дотор эргэлдэж байгаа. А гэхдээ хээний хувьд бол ингээд үүсээд хязгааргүй үүсэх боломжтой юм онцлог одоо өвмц одоо урлал техник байна. Тэгэхээр дэгээ зүний сүлжмэлтэр одоо утас бас маш чухал ах тийм ээ. Тэгэхээр утас нас дотор ямар ямар төрлүүд байдаг вэ? Бас химжээс материалууд нас өөрөөр байдаг болов уу гэж бодож байна. А за. А ер нь бол энгийн хэрэглээнд одоо аль ч одоо гар урлагийн дэлгүүрээс авах боломжтой утаснууд одоо баялаг болсон байна Монгол улсын хувьд. А үндсэн материал одоо ноос утас гэх тэгэхээр ер нь бол хоньноос гаргаж авсан ноос, ямааны ноол уур байж болж байна. А тэгээд өөр бусад одоо бүр туулааны одоо ангор, махаар гэд ерөнхийдөө амтнаас гаргаж одоо бид нар өөрсдөө самнаал одоо авсан бүтээгдэхүүн ноос. А тэгээд яг ноос маань өөрөө нарийн микроодтой болохоор ноолур болчихно. А ноолур маань одоо туулаанаас ч авч болж байна. А бүр тэр үедэл нохоноос ч хүртэл ноолур одоо ноос буюу ноолурыг авах боломжтой. А тэгэд ерөнхийдөө одоо ингээд нэг хэсэг нь ингээд ноос одоо амтны гаралтай гэж үзэж байна. А нөгөө хэсэг нь болохоор одоо хөнгийн тариалтаас гаргаж авсан хөвөн материал. А хөвөн материалыг бол мэдээж одоо сорт орны янз янзаар ангилаад а тэгэд одоо эрчлэн чанга байна уу, сул байна уу, а өргөн байна уу, нарийн байна уу, өнгөний хувьд бол ноос утас, хүн даван утасны одоо өнгөний хувьд ч хүртэл өөр өөр байдаг. А тэгэд мөн түнчлэн одоо майлан гэдэг өвснөөс гаргаж авсан утас бас байдаг. А тэгэд ерөнхийдөө ч баг зэрэг ширүүн, а тэгтээ боловсруулалтаас шалтгаалаад өвснөөс хүртэл утас гаргах боломжтой. А тэгэд одоо сүүлийн одоо мэдээж одоо шинжлэх ухаан хөгжснөөс хойш нийлэг утас буюу одоо хүмүүс одоо өөрсдийнхөө одоо юм мэдлэгээр бий болгосон утаснууд бас байдаг. Ан дээр болохоор манайхан бол голцоо полиэстер, акрил, а тэгээ синтетик утаснуудыг бас хэрэглэдэг. А энэ бол нэг талдаа одоо хүмүүс одоо хиймэл юмч муу гэж ойлгож болохгүй. А яагаад тэгэхээр энэ нэг талдаа бол их төлөгийг бас хайрлаж байгаа нэг хэлбэр. А одоо дандаа одоо амтны гаралтай бүтээгдэхүүнээс одоо сүүлийн үед бас татгалзаж байна. А мөн түнчлэн хөнгийн тариалд өөрөө хөрс газрыг эмтээдэг учраас одоо ер нь бол чиг хандлага амьдралын чиг хандлага бас өөрчлөгдөж байгаа. А мөн түнчлэн одоо дахин боловсруулсан утас гэж одоо бас байна. А хуучин утасыг боловсруулад дахин одоо дахин шинжилсэн утас гэж байдаг. А энэ утасны хувьд бол хязгааргүй. А мөн одоо яг утаснаас шалтгаалаад арчилгаа бас чухал байдаг. Тэгэхээр одоо энэ утас, энэ хоёр утасны одоо төрөл ангил нь харагдж байгаа бүтцэн хөл өөрөө хашуулдаг. Тэгэхээр аль нь бас ямар зүйлсийг хийхэд илүү тохиромжтой байдаг вэ? За, урлаач хүмүүс маань өөрөө сэтгэлдээ л одоо багтаагаал одоо янз янз энэ бол хязгааргүй. А тухайн хүний сэтгэлгээнээс шалтгаална. А энэ утасны хувьд болохоор 50% нь хүмүүс даав буюу модны модноос гаргаж авсан хүү материал 30% ноос 20% нь акрил байгаа. Энэ 20% нь акрил гэдэг маань ерөнхийдөө утсыг нөгөө ноос бол ер нь бол тэмний хүнд дарамттай мэт болдог. Гэхдээ ноос бол үнэхээр сайн уцалтай. А тэгэхээр нөгөө акрил гэдэг маань бат бөх болгоно. Бас хөнгөн одоо тийм хөвсгөр мэдрэмжийг төрүүлдэг. А тэгээд акрил утсан дээр өнгө бол маш гоё тогтгоос гадна арчилгааны хувьд бол өнгө алдагдахгүй. Энэ утсны. А энэ болохоор нийлэг утас байгаа. Одоо манайхан болохоор флис гэдэг материал яриад байдаг тийм. Флис материал. А тэгээд хиймэлүүд гэж яваад энэ хөвсгөр материалын болохоор хиймэлээ бүд мэт харагддаг. А ерөнхийдөө энэ болохоор одоо бид нар одоо хүн төрөлхтөн бий болгосон. А түүхийд материал гэсэн үг.
Тэгэхээр утаснуудын хувьд бас арчилгаа гэж байгаа хэрэг тийм магадгүй бид нөө буруу ингэ сүлж явцад янз бүр болоход утаснуудаа муухай болох тохиолдлууд байдаг зам мөн өөрийнхөө бүтээлийг нэгснээ дараа одоо хэр болох ч гэдэг юм уу толгой болох тийм үед бас энэ утаснуудын арчилгаа бас ямар байх нь илүү зүг байт юм бол. За утасны хувьд бол бид нар ингэ шинэ утас яриад байна тий. А муу одоо хуужаар багцсан ч гэсэн одоо нэг муудаагүй ч гэсэн тэр одоо хуцаа хүртэл хөвөөд дахиад одоо утас болох боломжтой. А хэрвээ одоо миний одоо таалагдгаа болсон ч юм уу нэг багцсан ч гэж болно шүү дээ тий. Тийм цамц байлаа гэхэд эхлээд зөөлөн угаалгын угаахт бол хүйтэн бүлээн усандаар шампунь хийгээд шампунь дээрээ булгуулах маягаар юусэн ингэж нэг халуун усанд бол угаадгүй тэгэхээр эсгэрэх магадлалтай байдаг учраас тэгээд баг зэрэг сод хийж болно. А ингээд утас одоо хувцас эргүүлээд одоо цэвэрхэн болгосны дараа хуцаа хөвнө гэсэн үг. За ерөнхийдөө угаалаг маш их чухал байдаг. А хүмүүс ингэж нөгөө хувцас одоо ноос дэлгүүрээс нэг ноос хувцас аваад тэр маань ингээд бүгнөрөөд одоо жижигхэн вандууллаа энэ тэгэхээр муу утас уу а уул нь бол ностой байх тусмаа одоо үрлэлтээс үүсэлтэй бөгнөрлөлт ал үүснэ хамгийн гол нь угаахтаа угаалгын машинд олон утастаа угааж болохгүй а тэгээд хурдан одоо тэр нөгөө тавтар одоо нэг хурдан ирэгдэг угаалтар биш зөвлөн гар угаалгаар угаах хэрэгтэй а халуунсаар угаахгүй зориултын шингэнээр угаавал насан туршийн хэрэглээдэг шүлтмэлийн хад тэгэхээр та өөрөө бас нөгөө багш мэд яг энэ гар урлалын тэр дундаа дэгээ зүний сүлжмлэр ош бод сурагчтаас багшаалдаг. Тэр өнөөдөр бас бүтээлүүдэд авчирсан байгаа. Тэгэхээр ер нь яг эдгээр бүтээлүүдийг хийхэд магадгүй одоо за энд байгаа энэ бүтээлэг хийхэд хэр хугацаа шаарддаг гэдэг юм бол бид нар одоо ингээд харж байгаа үнэхээр гоё те. Ийм гоё өсөр том ажиллагаа дарагч байгаа гівчэг яг хийгээд ингээд сухатас ийм том жижигээсээ хамаарат за тэгээд яг ямар одоо төрлийн бүтээл хийх гэж байгаагаас хамаарат хугацаа бол нэлээд гордог болоо гэж бодож байна. Аа за. За дурлах хэрэгтэй эхлээд мэдээж одоо би энэ дурлах нь гэдгийг мэдхийн тулд эхлээд оролдож үзэн тий. А сүлжмэл урлалын одоо гол онцлог ерөнхийдөө гар урлалын гол онцлог болохоор гарын одоо нарийн булчингууд одоо хөгчгөө одоо тэр нэг хөгчгөөс гадна тухайн хүнийг одоо ерөнхийдөө нэг бусгалал маягийн орон зайн руу өөр одоо хөтлөж ордог. А нэхэмл хийж байгаа сүлжмэл хийж байгаа хүн одоо баялаг одоо янз янзын зүйлийг оюун ухаанаараа төсөөлөд тэрийг бийт болгож байгаа. Мэтэж одоо дэгээ зүү утасны харьцаанаас үүдэлтэйгээр 1 мм одоо жижиг одоо дүнгэжэл одоо 1 одоо дэгээ нь зүүнээсээ хамаарат 1 мм хэрвээ утас нь одоо өргөн байх юм бол одоо том хааш хаашаага 1 см хүрэхээр дөрүлжин үүсгэх боломжтой. Мэтэж одоо техник торн ихээс нэг ч юм уу дан ихээс нэг ч юм уу гэсэн шалтгаалаад ажиллагааны хувьд бол хурдан тэгээд одоо удаан цаг хугацаа зарцуулсан байх жишээтэй. За яг энэ тоглооны хувьд бол яг чамаг онцлсан болохоор нэг гэж саяны нэг хөл хорионы үеэр бас нилээд хэдэн тоглоо муурлсан. Энд одоо харахад ингээд нэг ирээн байгаа дээ тий. Утасны мань нөөцнүүд байгаа. Одоо төсөөлөхөд одоо би ч одоо нэг 25 жил баг тасралт үнгээ шүлжмэл урлал хийж байгаа. Тэгээд утасны үлдэгдэл бол маш их гардаг. Тэгээд тэрийгээ ингээд холбоод өөр өөр гисэн юм өнгөний уусалт үүсгэж байгаа. Яг энийг би яах гэж хийсэн мөхөр ерөнхийдөө дэлхийдэр бол ийм амтан ч юм уу ийм одоо төсөлт байхгүй. Гэхдээ нөгөө бага насны хүүхдэд гэрлэн дохио танилцуулахын тулд нөгөө гэрлэн дохионы өнгөтэй тэгээ хүүхдтэй хэлэх нь байна л да. За ногоон гэрэл асуул яах вүлээ гээл тий. Шар гэрэл асуул яах вүлээ гэдэг тийм үндэснээс хүүхдүүдтэй одоо ээжтэй одоо танин мэдхэн үднэс тэгээд мэдээч одоо хөөрдөн байдлын үднэс одоо доовч одоо холбогдох зүйлсүүдийг нэмэлтээр оруулж гисэн байгаа. Тэр бид нар өөрснөө л яг ингээд хийх арга эвээ олчих юм бол ямар л бол ямар бүтээлийг өөртөө төсөөлөж байгаа бүтээл бол их бүрэн боломж. Энэ бас ахи хөөрх юм а тийг одоо бид нар ч яг хүүхдүүдтэй бараг одоо карантин тавигдчихж байгаа учраас нэг хүүхдүүд та хичээлэг мартуулахгүй гэдэг утгаар тэр цэсмэй цэцэрлэгийн бага насны хүүхдүүдэд аягүй хэрэгтэй. Хөөрхөн бүтээлэн тэгэхээр өнөөдөр л маш олон бүтээлийг танд авчирсан байна. За ийм жижиг одоо энэ бүтээлэг те магадгүй яг мэрэглийн хүний хувьд хийгээд үзэхэд хэр хугацаа шаарддаг туу. Энд дээр та бас хэр хугацааг шаардсан бэ? За энэ тоглоом яг ер нь аль өдөртөө бол би нэг чинь. Өдөртөө нэг чинь. Тэгээд мэдээж одоо гэрээцэгтэй хувьд бол хоолунд одоо хүүхдүүдтэй хэрэгтэй зүйлс хэрэглэх одоо зарцуулахаас гадна одоо чөлөө цагаараа ерөн нэг өдөр зарцуулна. Энэ тоглоомны хувьд бол яг 3 өдөр сууж дуусгасан. Тэгэхээр өнөөдөр бас багш маань хүрэлцэн ирсэн учраас хамгийн одоо энгийн анхан шатны мэдгэдэхүүн хөх зорилгоор хоёул үзэгчтэй бас дэгээ зүний сүлжмэл хийж үзүүлсэн дээр баг тийм ээ. За ерөнхийдөө нөгөө гүцэд
телевиз үзэж байгаа хүмүүстэй харуулахын тулд нэлээд өргөн утас сонгосон байгаа. Аа тэгээд зүүнүүдийн хувьд бол танилцуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Аа энэ дээр болохоор 6.5 буюу одоо 1 дигээд үсгтээ 6 мм орчим одоо тэгээ үсэх нь. Аа гэхдээ энэ одоо ерөнхийдөө энэ чинь бол 4 мм-тэй. Аа гэхдээ 4 мм-тэй утас нь болохоор баг зэрэг зүүн өргөн байх хэрэгтэй. А зүүн нарийнхан байх тусмаа одоо хэмжээ нь одоо нэхэж байгаа хэмжээ маань одоо их чанга а тэгээд одоо хэрэгжилж байгаа хэрэг хувцанд байлаа гэхэд баг зүү нарийн зүгээр өргөн утсаар нэхчих юм бол ерөнхийдөө тийм хатуу даргаар одоо биеийн цуулттай гэж яриад байдаг шүү дээ хувц биеийн цуухгүй тийм даргаар тааламжгүй мэдрэмж төрүүлдэг а баг зэрэг ерөнхийдөө одоо нэг суул нэхнэ а тоглоом нь одоо сүлжиж байгаа хувьд бол мэдээж сүлжиж нэхчих байгаа хувьд бол а дотор нь одоо хийж байгаа чихээсээ ил харуулахын тулд а зүү баг зэрэг одоо нарийнхан багч гэсэн. За энэ дээр ингээд нөгөө харагдах үднээс хоёулаа ерөнхийдөө ингээд утас зүгээ бас ингээд мэдэрнэ. Аа за. Энэ зүүнүүд нь нэр энэ дээр бас юугаар бичсэн байна те 7 мм 6.5 гэдэг өөр юм байдаг байна. За хоёуланд нь 6.5 эсвэл 5.5 6 гэсэн хэмжээсүүд энэ дээр байна. Тохиромжтой байна. А хэрвээ одоо тоглоом нэгчээд тохиолдолд бол зүгээ арай бага болох нэ гэсэн. За. Нэг дигэнээс л одоо юм бид нар чинь тоглоом нэгэхээр бүр шидэг 6 тойрог гэдэг бүр эдэр чинь хөөх нэртэй. За эхлийн 6 эхлийн гогцоо хийхэд бол ингээд хоёулаа зөрүүл чинь. За зөрүүлээ. Тэгээд энэ дундаасаа яг нэхмэл хийж байгаа хүмүүс бол яг гар хуруугаа оролцуулаад хийж болно. Тэгээд хоёулаа яг тэр их дөнгөж сурч байгаа ш манай охин чинь. Тэгэхээр за нэг юм гогцоо үсэх чинь гогцоо үсэх хэрэгтэй юм чинь тийм гогцоо үсэх чинь гогцоо үсэхдээ одоо их зайтай том жижиг гэсэн юм байхгүй а яг ингээд харагдчихаа харагдуулахын тулд ингэж юм мэдээ зүүнний зүүн дээрээ тохох ёстой а биднэрийн хувьд бол яг зүгээ ашиглаад бас гогцоо үсгэж болтол до дөнгөж сурж байгаа хүмүүстэй хамгийн амархан гар аргаар за за эхлэх гогцоо олъё за утсаа чамд ямар хэвтэйхэн байна гэдгээсээ шалтгаална. Аа би болохоор ерөнхийдөө энэ 7% хувин дээр уцаа тавиад аа тэгэхэд зүүгээ уцсныхаа дагуур оруулаа. Оо яг зөв. Тэгэхэд хөшиг маягаар бүгд болж штий. Тэр за энэ болохоор эхний гогцоогоо гээд үсгээд бид хоёр бол гинж гэдэг нэг сүлжээсээ хийж гин. Энэ минийх зүг үү? Зүг бэ. Ингээл яваад тахна өрттэй юм шүү. Бид хэд бол энэ чинь хонио холбоо гэдэг одоо ахугаасаа тэгэж нэрлэсэн. Хамгийн энгийн анхан шатных нь холбоос шүү дээ тийм ээ. За. А магадгүй бид нар одоо ингээд одоо чинь би энэ дээр нэг алдчихж байгаа байхгүй юу? Нэг утас нь оруулаагүй. Тэгэхээр ийм үедээ яаж буцаана гэсэн үг вэ? А хөвөн. Одоо сүлтмөл урлалын одоо гол одоо онцлог нь хөвөл эхлэхийн байдлаар одоо ингээд очиж а хэрвээ одоо бүс даавгаар бол ингээд буруу хэсгэж хажуулахар бол юу лээ? 7 хэмжилт нэг огт л гэдэг тийм ээ. Энэ дөр бол айдас байхгүй. Квэ буруу одоо сүлжлээ гэх юм бол хөвн. А мэдээж одоо олон дахин хөвөх юм бол утасны бүтц чинь чанар өөрчлөгдөн. А энэ утасны хувьд бол нөгөө хүнд аав гэсэн учраас 8 янзын одоо 8 ийм ирчлээс байгаа янз биш л те 8 ширх гэрчлээс байгаа. Тэгэд энэ ирчлээс бүгдээрээ энэ хэмжилтэд оролцуулах хэрэгтэй. Аа. Тэгээ ийм юм яаж вэ? Үу яг зөв. Зөв болж байна. За анхны удаа гэхэд бол давгүй шүү гэдэг. Давгүй шүү. Зя. Юу нэг юм тэгээ зөвний сүлжмлэг одоо хідэн наснаас эхлээд сурах хэрэгтэй гэсэн тийм зүйл юм байдаг юм болов уу? Хамгийн багаас нь гэвэл хүүхэд хідэн насндаа юм тэгээ зөвний сүлжмлэгийг сурах тохиромжтой бай. За аюулгүй ажиллагаагаа бодоод 6-аас дээш насны хүүхдүүд гэж зөвлөдөг. Аа тэгэхээр нөгөө энэ чинь нөгөө үзүүртэй очираас хүүхдүүдэд тоглоом биш гэсэн утга санаа бүхий одоо тэр бол мессеж баг. Аа гэхдээ бол манай дээр бүр 4 настай хүүхэд ч гэсэн сурч ийсэн. Аа том тоглоом одоо хоёлаа шүлжээ гэж бол зөвлөдгөө яг хүүхдтэй таарсан энэ утсаа зүүгээ ашиглаад хөрхэн энгийн хөрхэн бөмбөлгөн тоглоом хийж болдог. Аа тэгээд мөн одоо юм цацган цацгаар ашигласан тийм хөрхэн зүйлсүүдийг хийж болно. Аа цагийг үр бүтээлтэй ашиглахаас гадна тухайн хүүхдийн одоо оюун одоо санаа цаашаа одоо хөгжөд энэ утас өөрөө тийм эерэг хандлага төрүүлдэг хүн. Аа тэгээд ноосон утас аа тэгээд ерөнхийдөө энэ гар урлалаар одоо хөгжиж хөгжүүлсэн хүүхдүүд өөрсдөө одоо альва зүйлийн үн цэнийг их сайн мэдэрдэг, үнэлдэг болдог. А энэ дээр бол насны хязгаарлалт гэж байхгүй.
байна. Мэдээж хувь хүн талаас тийм ээ. Хувь хүн талаас төвчээртэй болно. А тэгээ өнгөний мэдрэмж, а тэгээд бас бусад одоо хүмүүс одоо гараар хийсэн зүйлийг маш их өндрөөр үнэлдэг. Хайрладаг. А ээж хэрвээ одоо гэртээ сууж байгаа одоо хүүхдээ харангаа одоо гэртээ байж байгаа гэрээ эцэгтэй ээж нар ерөнхийдөө бас ингээ хүүхдийнхээ хажууд ингээ хөөрхөн тоглоомоо хийгээд хүүхдтэй бэлгэлнэ гэдэг чинь бас нөгөө хөөрхөн аажралтай бэл дурсамжийг хүүхдтэй үн цэнээр үнэлэхгүй тийм дурсамжийг ээж нь хүүхдтэй төрүүлж өгдөг. А одоо миний ээжийн хувьд ч гэсэн бас намайг жоохон байхад их гараар тэгсэн, ойсон хувцс их хийж өгдөг байсан. Тэр одоо хөлтөрл би одоо ингээл одоо өөрөө өмсөн хувцсыг хүртэл хийж өгдөг. Одоо хүүхдүүдтэй хүртэл ондлохны хувцсыг хийж өгдөг. Ерөнхийдөө гэр өрх гэрийн эдийн засгт бас нэг талдаа бас хэрэг хандлагатай нэмэр одоо тийм болдог. Тэг ил байх уу. За багштай шалгуулт минийх юм болж ийн үү? Энэ одоо ямар юм бэ? Стом маш сайн. 100 янц тахаа. Одоо энэ дэр би сайн анзаарлаа та багшаа. Одоо тэгэхээр ингээд явж яхад магадгүй би ингээд нөгөө хуруугаараа ингээд тогтоож байгаа шүү дээ. Тэгээд зингүүт сул хэд том юм зайтай явахаар одоо нөгөө сүлжээс мэн өөр болох гээд юм тий. Хэд том нөгөө юугаа атгах гэдэг шүү дээ. Явж байгаа чиглэл. За. Энэ дэр юу байж болох вэ тий? Анхаарах зүйл юу вэ гэхээр энэ 6.5 гэсэн хэмжээ байгаад байгаа тий. Зүүндээ энэ одоо зүүнд байгаа тэгээд хит томл болгож болохгүй. Аа тэгэхээр зайтай болох нь байна тий. За яг л энэ диаметр ядлар дээр тааруулаад нэхэд. Аа нэхэхдээ эн чинь ингээд урагшаа авахар нарийн ухраас энэ зай гарч гарч байгаа. За энэ зайн дээрээсээ ингээд татаж хөшөг маягаар татаж авч байгаа. Анхны сүлтмэл. За энд одоо тоглоом очирсан тоглоомод бүгд нэг янзын сүлжих техникээр байгаа. Энэ болохоор дан нэхээсээр нэгсэн дан нэхээс болохоор энэ хоноо холбоон суурлалт дээр дэшигээ өксүүлэх маягаар нэхнэ. За яах вэ гэхээр хоёулаа энэ хоноо холбоон дундаасаа эхний хоёр дэгээгээ авахугаар гурав дахь дэгэнээсээ дэгээ үүсгэж татах юм. За ингээд татчихлаа. За энэ дээр болохоор зүүн дээр чинь болохоор хоёр дэгээ байна тий. Энэ хоёр дэгээгээ нэгтгэж өгнө. Нэг болоход. За дараачихаа энэ одоо дэгэнээсээ нэг дэгээ үүсгэж гаргах юм бэ. Дараагийн явахтаа мөн адилхан гуравтаас нь аваад тэгээ хоёр болонгод нэг болгоо яваад байна. Тийм тийм. Хоёр дахь. За мөн одоо харалтаанаас нь нэг дэгэнээс шин дэгээ үүсгэлээ. Зүүн дээр хоёр дэгээ үүсчихээн. Энэ хоёроо нэгтгэж байгаа. За энэ сүлжээсийг дан нэхэс гэдэг. Яг энэ дээр олон ингэ сул харагдаж байгаа хэрэг тийм. Одоо ингэ л өргөжлөлөө явуулчих юм чинь бас арай уу. Дараа нь ингэ өргөжлүүлээд багнаа нэхэсээр ингэ өндөрлөл. А сүлжмэл тоглоомны гол онцлог болохоор тойрог одоо зөв тойрог үүсгэн гэж байдаг. Тэрийг л маш сайн ойлгох хэрэгтэй. Энэ тоглоомнуудыг яг эхлэх болохоор бид хэдийн сая ярьж нэг шидэд 6 гогцоо. Шидэд 6 гогцооноос 6-аа 12, 12-аа 18 гэх мэтлэнгээр бол яг 6 дэгээ үүсгэхэд энэ ингээд юм зөв тойрог дүрс үүсгдэв. За энэс үүдэлтэйгээр л одоо энэ тоглоом маань бий болж байгаа. А тоглоомны хувьд болохоор саяны одоо манайхаа нилээд 7 удаан хугацаагаар хөвөл хариулал байсан. А энэ хугацааг ашиглаад би энд байгаа нилээд тоглоомудаа шүлжээд одоо яах вэ? Учрыг яаж олох вэ гэсэн маш их өөцнүүд утасныхаа өөцнүүдийнх нь одоо ингээд хойлол одоо өдрийг 6-атаа хөвгддтэй өнгөрлсөн. Тэгэхээр сая хөл хорооноос нилээдгүй олон хүмүүс танд албадчих утсан өглөө мэдээл авсан болов уу? Хөл хорооноор жинхэнэ бид нарт яг өөртөө байгаа цагаа өөртөө зарцуулаад тэг хүссэн хийх хүссэн бүх зүйлээгээд тэр дундаа яг тэгээ зүний сүрчмэл бол сая би ингээ өөрөө хийгээд үцгэд хүрэл сонирхолтой ингээ хийгээл байл хийгээл цаашаа өргөжлүүлэл нэхэл баймаар ийм л урлаг байна л та. За хөл хорооны хувьд бол гэртээ одоо ер нь бол масаар ажил хөлөлт байсан тийм охтууд одоо 10 жилийн охтуудаас гадна ээжүүд тэтгэврт гарсан хүмүүс хүртэл амрагцсан. Тэгээд одоо бүх зүйл сайхан болсон болохоор ингээ онлайнаар хичээл авж гээ. Онлайнаар яаж нэхэх үү гэдэг аргачлалыг биеиндээ зааж өгч гээ. Тэгээд Facebook болон одоо зарим нэг одоо бүлгүүд дээр гар уурлын одоо free class юм нөгөө хичээлийг биеиндээ одоо зааж өгч хуваалцж байна. Тэгээд энэ өөр гэр бүлд одоо амьдрал бүхэл талдаа нөгөө эрг хандлага өгж байгаа. Хийсэн бүтээлээ хараад өөрөө багц бахарах нь миний дуулт мэдснээр нэлээд олон эмгтээчүүд өөрийн гэсэн одоо бизнесийн эхлэлийг хүртэл тавьсан гэсэн эрг хандлагууд байна.
За тэгэл яг өнөөдөр бас өглөөртлөн бас үзвэртээ бас хэрэгтэй мэдээллийг тэр дондаа өөрийн сонирхол болсон гар орлол. За тэгээд зүүнний сүлжмэллийн талаар бидэнд хэрэгтэй мэдээллүүдийг тэгээд зөөрхөн бүтээлүүдийг авчирсан нь маш их баярлаа. Сайн ингээд хамгийн энгийн хонин сүлжээсээ хоёлаа хамтдаа илэрч тээ. Тийм. Хонин холбоо буюу одоо яг орчуулсан орчуулгаар бол гинж гэж одоо нэрлэдэг байгаа. Гинжийг сүлжээс сурлаа. А тэгээд ингээд дам багна буюу хүмүүс ингэ ганцхан сүлжээсээр одоо халын зүйлийг хийж болох болохоор байна. Тий. За маш их баярлалаа. Таны цааштай ажил үсэд өндрөөсөндөр амжилттай хүсье. Маш олон сургалтын шавнартай болж бас маш олон гоё бүтээлүүдийг төрөөсэй гэж хүсэж байна. Баярлалаа. Өдөртөө өнөөдрийн нэмэг нэг болон дамжтай зөвсөж та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр та бүхэндээ зориулсан за тэгээ зүний сүлжмлийн талаар сонирхолтой мэдээлэлүүдийг хүргэсэн болоод итгэлтэй байна. Ингээд дараагийн нэмэг нэг болон гараа олцлаа. Баяртай өдөртэй.